жаргал ээжтэй хайртай гэсэн үг. Хаз жаргал гэж сайхан амьдрсан гэд. Гой гой тогломод дахта. Бас трансфорт, трансформ мэкс гэдэг лав дахта би бас алж байна. Намай бэлэс өмнө бэм дахта хатдаг юм. Үнсэл дүгтэйгээ хамт аад багтай байдаг. Жахал гэж үү? Хүүгээ хаяатаал гэдэг. Гой зураг дараа. Гой бүрх гой зураг цааш. Гой зураг зураад аз жахалтай байдаг. Дөсөн өдөр болжин болоод тэгээд гой амар гой. Бага бэлэг ахна. Би дандаа ээж аваах инээд хүрчихдээ. Манай гэр бүл хад жаргалтай. Хайртай бас тэмрэх, бас үнсэх. Хав үнсгээл хөөх. Гатар нь олон байна. Монгол телевизээр Нямгараг бүр 19:30-аас хүлэн авч үзээрэй. Ерөнхийдөө тэтгэгч Брик Хаус. Хүүхдийн хязгааргүй орчин.